Николо Аматыгийн шав Италийн нэрт хөгжмийн зэмсэг урлач Антонио Страдиваригийн бүтээсэн 720 орчим бүтээл хадгалагдан үлджээ. Түүний эцгийг нь Алессандро Страдивари, эхийг нь Анна Морони гэдэг үсэм байна. Страдивари 1667-аас 1679 он Николо Аматыгийн шав болж хөгжим урлах ажилтан тусдаг байсан. Хожим нэрт хөгжим урлаачлах замыг нь нээсэн гэдэг. 1680 онд Страдивари Клемон хотын гиген Домникийн талбайд нүүмэрч Амати багшийнхаа арга барилыг нарийсган хөгжмийн зэмсгийн хийц хэлбэрийг улам боловсронгуй болгож илүү чимэглэг болсноор түүний бүтээл олны ташаалт нийцэх болсон юм. Түүний сор бүтээлүүд 1698-аас 1725 оны хооронд харьяалагддаг. Страдивари хил төдийгүй тагча гитар, альт хил, вайолончел, арфа, ятаг зэрэг нийт 1100 гаруй хөгжмийн зэмсэг урлсан гэдэг. Страдивари өөрийн хүүгүүд болох Франческо Омобоно нарт өөрийн эрдэмээ өвлүүлэн үлдээсэн юм.